За ингээд энэ өнөөдөр бас агарын бохирдолтой холбоотой асуудал орж ирж байна. Тэгэхээр чухал асуудал. За тэгээд энэ утаа угаар бол бас нэг талаар улс төрчих сэдв бишээ гэдэгтээ бол санал нэг байгаа. Энэ бол монголчууд бидний бүгдийнх нь проблем. Бид нарт одоо Ардын намын агаар, Арчис намын агаар гэж байхгүй учраас энэ дээр бол хамтдаа тэмцэх ёстой. Асуудал цогцоор хандах ёстой. Зүгээр л өнөөдөр энэ нэг юуны азотын давхар эсэл, нүүрс төрөгчийн дутуу эсэл хөхөрлөг хийгээд ингээд бид хэд айгуу тийм өвчнөр бол айгуу тийм жижигхэн шинж тэмдгийн шинж чанартай юмнуудыг ярьж байна. Энийгэ жоохон мэдээж ярилгуул яах вэ? Тэгвэл гол асуудал их үсэр дээр нь одоо булгаар бол тархин дээр нь юу болж байна гэдгийг авч үзэх юм асуудал байгаа. Тэгэхээр энэ төсөвтэй холбоотой энэ асуудал дотор энэ агарын бохирдлыг бууруулах буюу энэ том цогцоор авчиж асуудал дээр юу тавьчваа? Юм тавьбуу? Тухайлж хэлэх юм бол одоо цогц гэдэг дотор юу орж байгаа гэхэд гэр оролтын барилгачл тийм ээ. Тэгээд дээрэс нь энэ төвлөрлийг сааруулах буюу энэ дагуул хотын асуудал бас яаж орж ирж байна? За машины төгжрэлийг бууруулах талд энэ төр гэдээ ингээд зөндөө асуудлуудыг авч үзчихэж энэ асуудал өөрөө шийдэгдэнэ. Машины төгжрэл дээр гэхэд одоо сүүлийн үед бас л нэг буруу хандлагатай юм яриад эхэлчихэ. Иргэдийнхээ бас нэг эрхэн дахиад халдсан буруу өрүүлтэй машин гэдэг. Гэхдээ буруу өрүүлтэй машин халлаа гэдээ эргэлүүд монголчууд чинь айхтар улсууд тэгэл солонгосоос л аваад ирж штэ. Яг юундаа их үсэр нь байна гэд учир нь юундаа байна. Хүмүүс яагаад ингэж хавтгай машин унаж яах гэдгийг шийдэхгүйгээр энэ нэг өрүүлтэй тэмцээд бол утгагүй. Тэгэхээр энэ ерөнхий сайдын амнаас ч гэсэн гараад хэлэн өрүүлний асуудал ярьдаг бол үнэхээр жижиг асуудал шүү гэж ингэж бодож байна. За ингээд бас нэг энэ утаатай холбоотой асуудал өөрөө ингээд яригдахаар зайлшгүй хүний эрүүл мэндтэй холбоотой асуудал хамгийн нэг номерт гарч ирж байгаа. Монголчууд одоо хавдар, уушиг, амьсгалын зам, зүрх судасны одоо өвчлөлөөр бол дэлхийд тэргүүлээд эхэлсэн. Тэгэхээр энэ бидний бүр хамтын зовлон. Маш аимшигтай нэг тоо таа хүнд хэлье. 2018 оны судалгаа, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн судалгаа 1000 жирэмслэлт 1000 ургийн 900 орчим нь өсөлтгүй юу амьгүй ург болж байна. Ч одоо юу болж байгаа юм те? 9-10% руу орж ирж байна шүү дээ. Тэр хүн бол одоо бас бий болоод ингээд бас айлгар одоо төрөлтөө төлөвлөөд ингээд явж итэл уйтгар уу гашуу болж байна. Энэ юунаас болж байна? Энэ агаараас маш их болж байгаа. Энэ бол үнэхээр бид нар бол бодохгүй болохгүй болсон тоо шүү. Хэдхэн жилийн өмнө 10,000-д 100-150 энтэр үүдгэсэн энэ амьгүй ураг өсөлтгүй жирэмсэн чинь бол ийм амар тоон төрсэн байгаа шүү. Тэгэхээр энийг бид нар цогцоор навч үзэх зайлшгүй шаардлагатай. За тэр ажлууд бол ингээд явж байгаа. Бид нар бол би жишээлбэл 5-7 төш компани үйл ажиллагаатай очиж танилцсан. Газар дээр ажил нь бол үнэхээр компани төвшөндөө бол мундаг явдсан юм байлээ. Хүмүүс бас тэнд ажиллаж, хөдөлмөрлөж, дахиад зүүн тал дахиад салбараа байгаад ингээд ажиллаж байна. За энэ бол одоо юу гэдгийг тухайн компани хувьд бол ажлаа сайн гүйцэтгэж байгаа асуудал. А улс төрчд болон энэ улс орныг удирдах хүмүүсийн хувьд бол бид нар төрөөний шиг цогцоор нь асуудлыг ингээд авч хилцмээр байгаа. За асуулт байна. Энэ өнгөрсөн жил нэлээ олон хүн нас ороод исэн. Энэ хүмүүсийн одоо асуудал хаашаа шийдэгдсэн? Яаж шийдэгдсэн бэ? Цагтаа дээр гээл нэг ингээд бүрхгтүүлээд хайчмааг байна. Энэ нэг гэр бүлээс 3-4 өрөө нас орсон энэ төрлийн асуудлууд болсон. Энэ талар мэдээлэл өгөөч ээ. Өнөөдөр амьдрал нь ямар байна? Иргэд тойрч харж байгаа юм байна уу? Эсвэл ингээд мартаа дөрчихсөн үү? За тэр өмнө нь дахиад тэр нэг 2-р цахилгаан станц дээр бидэд нэг маш их хөрөнгө зарцуулаад шахмал төлшний үйлдвэр гээд одоо энэ дээр бол яг шахмал төлшний үйлдвэрлэлийн тал руу ажил хийж байгаагүй юм шиг л ярьж байна. Хийжсэн юм аа. Хийжсэн нөхдүүд нь үл бүтэх хулгайчуд байжгаад ингээд энэ ажил зогссон. Тэгэхээр энэний хуулийн хариуцлага ч юм уу энэ асуудал яг ямар шатандаа явавэ гэсэн ийм одоо хоёр асуулт байна аа. Баярлалаа. За сарын гэрэл сайд эхэлж хариуллаа. За тоон гишүүний асуултанд хариулъя. Гишүүн маань асуудал бол үнэхээр эмч хүн мэрэгчлээ хүний хувьд бол эрүүл мэнд нийгмийн талаас нь харж байгаад бол юуны өмнө талархаж байна. Үнэхээр
2019 оны 5 сарын 15-наас эхлэн Улаанбаатар хотод түүхийн нүрс оруулахгүй гэдэг ийм заримг тууштай шийдвэр гарахын өмнө бол энэ утаатай холбоотой, агаарын бохирдолтой холбоотой нийгмийн эрүүл мэндийн асуудал үнэхээр ноцтой байсан. Шууд бус шалтгаанаар 2500 хүний эрүүл мэнд амь насны асуудал яригдж байсан. Энэ бол бодтой үнэн. Тэр дундаа энэ өсөлтгүй жирэмслэлт амьгүй ургийн талаарх асуудал бол яг олон шалтгаантай гэж энэ мэрэгжлийн хүмүүс үздэг юм билэ. Тэгвэл нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас хийсэн судалгаагаар бол гарцаа байхгүй орчны бохирдолтой утаатай газар бол ураг бол 80 грамаар бага амьгүй төрөлд нэмэгдсэн ийм асуудлыг бол судалгаагаар гаргасан байсан. Тийм учраас энэ зарим шийдвэрийг гаргаж өнөөдөр одоо ингээд асуудал бол хүний эрүүл мэндтэй холбоотойгоор асуудал тандж байгаа гэдэг би бас энэ дашмыг давтаж хэлхийг хүсэж байна. За, туван гишүүн маань энэ агаарын бохирдлыг бууруулах, утааг бууруулах чиглэлээр төсөвтэй холбоотой асуудал асуусан. Орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны төсөвдөр энэ жилийн хувьд нэг дэвшил гарсан. За, иргэдийн шүнийн тарифын хөнгөлөлт Улаанбаатар хотод 100%, орон нутагт 50% байсан бол энэ өвлөөс эхлэн 21 аймгийн төв болон 10,000-аас дээш хүн амтай хот суурин газрын иргэдийн шүнийн цахилгааны тарифын хэрэглээг 100% хөнгөлж байгаа. За, үүнд бол 4.1 тэрбум төгрөгийг 21 оны төсөвт бол суулгаж өгж байгаа. Энэ удаа мэдээллийг тань өгье. За, хоёрдугаарт бол үнэхээр энэ утааг үүсгэж байгаа хамгийн ноцтой асуудал бол за, тухайлбал түүхийн нүрс гэдэг юм уу, энэ нүрстэй холбоотой агаарын бохирдол бол улирлын чанартай байгаа юм. А, машинаас гарч байгаа бохирдол бол дөрөв үлрэл. Тийм учраас энэ асуудал бол анхаарахос өөр арга байхгүй. Ялангуяа машинаас гарч байгаа хорд бодис бол хүний эрүүл мэндэд ноцтой гэдэг ийм судалгаа гарсан. Хар тугалгаас хаваад хүнд метал гардаг. За, тийм учраас бол энэ машины асуудалтай ямар нэгэн байдлаар оролцохос өөр аргагүй байгаа юм. За, би өрүүлтэй холбоотой асуудлыг бол мэдэхгүй байна. Ямар ч байсан энэ машины онтой холбоотой асуудал дээр бид нар анхаарлаа хандуулахгүй бол 10% хэдийгээр утааг гаргаж байгаа ч гэсэн энд бол эндээс гарч байгаа хорд утаа бол одоо хорд байдлаас бол нэлээд ноцтой гэдэг ийм судалгааны дүн гарсан байгаа учраас энэ орчны бохирдол утааны 10% бүрдүүлж байгаа машины асуудал дээр оны асуудал дээр ер нь эргэж харах юм шаардлага байгаа гэдэг энэ орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны төвшөнд бол энэ асуудлыг ярилцаж байгаа. Харин машины хурдтай асуудал холбоотой асуудлыг яриагвэ. За, нөгөө угаартаж насорсон хүмүүстэй холбоотой асуудал тийм ээ. 85 дугаар микрофон дээр хариулъя. За, тухайн гүшиний асуулт нь цагдаа гэргийн хэсэгт дээд дараа хурандаа хамгаалсан. За, 2019 онд цагдаагийн байгууллагын хэмжээнд энэ угаартай холбоотой нийт бол 23 дуудлага, гэмт хэргийн дуудлага шалгагдсан юм байна. За, угаарцсан дотроо бол бас өөр өөр юм билээ. За, энэ нүүрстэй холбогдсон, за, гаражтай угаарцсантай холбогдсон, за, сайжруулсан төстэй холбогдсон гэд. Ингээд нэг орон нутгад бол 10 хэрэг шалгагдсан байна. За, Улаанбаатар хотын хэмжээнд 16 хэрэг шалгагдсан байна. За, хэргийн ангилал жоохон яг гэрхэн яа шийдвэрсэн гэдэг талаар нь бид нар орхоор юм байгуулгаас тодруулж байгаа танд эргэж мэдэгдэе. Хэлтгэл дуслаа. За, амглан дарга. За, хугацаа дууссан. Та ажил хэрэгэ шугамар гүйцэд мэдээл туван гүшүүнд өгөөрөө. За, одоо пүрүүд орж гүшүүн асуулт асууж үг хэлнэ. Зэ.